Засгийн газар зам бүтээн байгуулалтын салбарт тавьж байгаа өрөө улсын өрөнд оруулж тооцохгүй байх хуулийг батлуулсан байдаг. Тэгэхээр зам барих нэрээр хичнээн л бол хичнээн сая долларын үр зээл тавих нь хуулийн өрөнд өнөөдөр нээлттэй болсон асуудал юм а. Иргэдийн гар дээр 1072 ширхэг хувьцааны 30% үн нэрийн дор тавих гэж байгаа 300 мянган төгрөгийг засгийн газар дотоод зах зээлд бонд тусгах замаар олно гэж төлөвлөд байна. Гэвч засгийн газрын гаргах дотоод бонд зарагдах магадлал үндсэндээ алга байна. Өнгөрсөн жилүүдэд босгосон дотоод бондуудаас нийтдээ 50 тэрбум төгрөгийн хэмжээнд л санхүүжилт төвлөрүүлж чадсан байна. Нөгөө ер нь бол энэ бол адилхан өр. А дотоод зах зээл төрх өр учраас өрийн хариуцлага дарамттай хувьд бол харьцангуй зохицуулах боломж бидэндээ бол арай гайгүй. Гэхдээ энэ дотоод зах зээл төр хөгжиж байгаа орны хувьд дотоод зах зээлээс ингэж их усэр босгохыг бол би хувьдаа бас л зөрөг байр суурьтай байдаг. Ягаад гэхээр засгийн газар нөөрэө доотлол нь 14, 15, 6% хүүтэй бондыг дотоодын зах зээл дээрээс гаргаж их усэр татаад байна гэдэг маань энэ хэмжээгээр дотоодын зах зээл бизнесийн байгууллагын жижиг дунд бизнес эрхлэгчид рүү очих боломжтой байсан мөнгнөөс засгийн газар нь өрсөлдөн авч хэрэгжилж гэнэ гэсэн үг. Тэгэхээр эдийн засаг царж байгаа үед бол энэ эдийн засгийг дэмжих биш бас л эдийн засгийг хязгаарлах нөлөөтэй байх хандлагатай гэж би хувьдаа харж байна. Өнгөрсөн ур засгийн газар олон улсын зах зээлд 3 чудагийн бонд осгож зээл авсан. Зарим бондын хүүхэд 11% хүрсэн тохиолдолч бий. Чингис бондыг гаргаж байсан үеэс 2 дахин өссөн энэ үзүүлэлт Монгол улсын зээлчих зэрэглэл хурдтай унаж байгааг илтгэж байгаа юм. Одоо жишээлбэл өнөөдрийн байдлаар манай 2 зах зээл дээр тий хүү маань нэг ойролцоогоор 8-9% хооронд байна л та. Энэ бол Чингис бондыг гаргаж исэн үеийг бодвол өндөр байгаа. За янз бүрийн асуудлаас бол гол асуудал юу гэхээр хөрөнгө оруулагчид маань Монгол улсын гол экспортын түүхийдүүдийн үн унсантай холбоотойгоор бид нар дээр одоо ийм хүү тавьчихсан. Зээлч зэрэгл бол маш ихээр бол унаагүй нэг нэгээр л унсан байгаа. Нэг нэг шатар унсан байгаа. А гэхдээ энэ бол бас нөлөөсөн. Хэрвээ дунд урт хугацаанд харах юм бол бид бол энэ санхүү зах зээл дээр цаавал ажиллах ёстой. Энэ санхүү зах зээл дээрээс одоо жишээлбэл Чингис бондтой харьцуулбал 8-9% өндөр байна гэд гол харгу байхгүй. Яг тэгэхээр манай дотоодын хүү маань өөрөө хиттэй байгаа л тийм. Засгийн газрын одоо бондын хүү маань 15-16% байгаа шүү дээ. Тэрний хажууд бол цаг ямагт илүү сайн нөхцөл бол санхүү зах зээл дээрээс олддог. Монгол улсын зээлчих зэрэглэл унсаар байгаа ч засгийн газраас дахин зээл авч бүтээн байгуулалтыг хийсээр байх болно гэдгээ зарласаар байна. Дотоод зах зээлд мөнгөгүй болсон үед гадаад зах зээлээс мөнгө татаж мэдээж болно. Гэхдээ авсан зээлээ төлөх болцоогоо сайтар судлаж байгаа хэсэг нь чухал байгаа маа. Хөгжлийн банкны зүгээс эрсдлийн эсрэг бодлого хангалттай хэмжээнд явуулж байгаа гэдгээ мэдгдсэн. Харин засгийн газрын бийтаж гаргаж байгаа гадаад бондуудын эрсдлийг хэн үүрч байгаа нь одоогор тодорхой биш байна. Өнөөдрийн байдлаар манай улсын гадаад зах зээл дээрх үр 22-23 тэрбум долларын хэмжээнд хүрээд байгаа албан бус мэдээлэл байгаа маа.